Сүүлийн 30 жилд дэлхийн улс орнуудын 43% нь ойн эзлэх хэмжээг бууруулж ашигласан бол 57% нь нэмэгдүүлжээ. Монгол орны хувьд нийт ойн сангийн 1.3% нь буурсан гэх судалгааг олон улсын эрдэмтэд гаргажээ. Мөн манай орны ой хөгшин ангилд ордог учраас ашиглаад ургулах замаар экосистемийг дэмжих шаарлалтаа байна. Ойн сангийн зохистой ашиглалтын талаар өнөөдөр байгаль орчны буланд бид онцоллоо. За баярлалаа. Тэгэхээр Монгол улсын засгийн газраас өнгөрсөн 7-р сард ойн агентлаг байгуулах шийдвэрийг гаргаж байсан. За өнөөдөр харин засгийн газрын хуралдаанаар энэ агентлагийн бүтэц бүрэлдэхүүн оронтой болон удирдлагын асуудлыг хилэлцэж удирдлагыг нь томилсон байна. За энэ агентлаг манай улсад байгуулагдсанаар ихээхэн үүрэг оролцоотой гэдгийг салбарын сайд дараах мэдээллийг өглөө. Төрийн бод үндэсний хөдөлгөөний хүрээнд бид ойн стратеги төлөвлөд дуусч байна. Яг ойтой холбоотой асуудлууд бол дууссан. Одоо бид нөгөө боломжтой албаохи асуудлуудаа хэцлийг явж байна. Нийтдээ 1.15 орчим төрийн төрөг 1.5 орчим модыг тарьж ургулах. Мөн одоо газар зүйн байр зүйн зургшил ингээд бүх юмнуудаа бид нар хийцэн явчих. Яг ойн тухайн хуулийн 3.1.10-аар ойн ашиглалтай албаохи заалтууд байдаг. Ой хэрхэн одоо даацтанд болгох зүйл зөвсөд ашиглах вэ гэдэг. Үн дээр бол одоо нэгдэлтэй бараг ингээд эцэнтэй хариуцлагатай эргээд одоо нөхөн ургулах цаашдаа бид нар менежментийн ямар тогтолцоо шилжүүлэх вэ эзэнжүүлэх вэ гэдэг энэ системүүд бол бүгд тодорхойлоод цаашдаа илүү одоо эрчимтэй ажиллаж явна. За манай улсад ойн агентлаг байгуулах шаардлага яагаад бий болсон бэ? Үүнийг байгуулснаар ямар үр дүнд хүрэх юм бэ гэдэг мэдээллийг бид товчхон та бүхэнд үзүүлье гэж бодсон юм а. Өөрөөр хэлэх юм бол за яг одоо миний аянд харагдаж байгаа энэхүү график дээр бол дэлхийн улс орнуудын ойн сан нэмэгдэж байгаа, буурч байгаа гэсэн ийм одоо мэдээллийг олон улсын эрдэмтэд гаргасан юм а. За тэд бол судалгааныхаа бүтээллийг за энэ Visual Capitalist гэдэг энэ сайт дээр байршуулж тавьсан. За энэ саарл одоо энэ хар тэмдэглэгээтэй орнууд бол ойн сан нь баг багаар одоо хумигдж байгаа гэсэн ийм мэдээлэл. За харин энэ ногооноор тэмдэглэсэн хэсгүүд бол ойн сангаа одоо нэмэгдүүлж байгаа гэсэн ийм улс орнуудын жагсаалтад байгаа юм. Манай орны тухайд хайхантай аль талдаа явж байгаа юм бэ гэхээр яг өнөөдрийн байдлаар бол манай орны нийт ойн сан бол 1.3%-аар одоо багассан байна гэсэн ийм үзүүлэлтийг олон улсын ажиглагчид болон олон улсын одоо судлаачид гаргасан байна. За ийм учраас манай улсад ойн сан нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага байгаамаа гэдгийг энэ график бол бэлэхнээ харуулж байгаа гэж хэлж болно. За сүүлийн 30 жил гэх юм бол дэлхийн улс орнуудад ойн хэмжээ зарим нь өсөж байхад зарим нь одоо буурсан судалгааг та бүхэн сая харлаа. За өнөөдрийн байдлаар дэлхийн нийт газар нутгийн 31% нь ой эзэлж байна. Өнгөрсөн 30 жилд Европ, Азийн орнуудад ойн хэмжээ өссөн бол Хойд болон Төв Америкт баг зэрэг буурсан үзүүлэлттэй байгаа юм. Тэгвэл манай орны тухайд ойн сан нийт газар нутгийн хэдэн хувийн эзлээд байгаа юм бэ гэдэг мэдээллийг би та бүхэнд одоо хүргэе. Тухайлах юм бол Монгол орны одоо нийт газар нутагт бол ойн сан бүхий газар 18 сая га талбайг эзэлж байна. За үүнээс ойгор бүрхэгдсэн нь 8% эзэлдэг гэсэн үг. Сүүлийн 10 жилд ойн мэрэгжилтнүүд манай улсын ойн сан ойн нөөцөд судалгаа явуулсан байна. За ямар судалгааны үр дүн гарсан бэ гэдгийг байгаль орчин аялал жуулчлалын яамны мэрэгжилтэн дараах тайлбарыг өгсөн юм а. За энэ тодорхойлсон өнөөс үзэхэд бол нийт Монгол орны ойн сангийн 20 орчим хувь одоо ашиглалтын үсгийн ойн үлдсэн одоо 80 гаруй хувь нь бол хамгаалтын үсгийн ойн а гэж үзэж байна. Тэгэхээр ашиглалтын үсгийн ойд одоо 20 гаруй хувьд нь л одоо бид үйл ажиллагаа явуулнаа. Тэрнийхээ нөөц даацт нь тохируулж үйл ажиллагаа явуулнаа гэсэн үг л дээ. За энэ хэмжээгээр одоо сүүлийн 5 жилийн судалгаагаар аваад үзэх юм бол нийтдээ 200 гаруй мянган мэд куб мод хэрэглээний зарлт төрөлдөж байна. За 580 гаруй мянган мэд куб мод төлөний зарлтаар ашиглаж байна гэсэн үг. За манай улсад ерөнхийлөгчийн санаачлагаар тэр бум мод үндэсний хөдөлгөөн өрнөж эхэлсэн. За энэ хөдөлгөөнтэй холбоотой янз бүрийн шүүмжлэлтэй асуудлууд нийгмийн захин сүлжээнд тархтгаа. За хамгийн сүүлийн мэдээлэлэр хэм бол түрүүн бид та бүхэнд үзүүлсэн 1.3%-аар одоо ойн сан багасж байгаа гэсэн мэдээлэлдэр тулгуурлаж, за ойд одоо ургаж байгаа модыг Улаанбаатар хотод шилжүүлэн суулгасан учраас 1.3%-аар ойн сан багасж байна гэсэн мэдээллийг нийгмийн сүлжээгээр одоо тархаж ирхэлсэн. За үүнтэй холбогдуулан бид байгаль орчин аялал жуулчлалын яамны мэрэгжилтнээс тодруулсан. Ойгоор бүхсэн талбай 8 орчим хувь байна гэж. Тэгэхээр тэрний одоо ойн сангийн ойгоор өгсөн талбай хэмжээг 1.3%-аар буурах хэмжээний тийм хэмжээнд модыг хот руу зөөгөөд байгаа асуудал байхгүй. Тодорхой хэмжээнд модын зайлшгүй одоо чөлөөлөх шаардлагатай талбай гэж байдаг л да.
энэ ямар талбаанууд ордгоо гэхлээр зэрэг одоо өндөр үрчлийн шугам доор ургасан мод тийм ээ, залуу мод. За нөгөө талаар түүмрийн халд зурс байгуулах шаардлагатай ийм талбаад орсон модыг, за нөгөө талаар эсвэртэгийн ачлуудл үхий уул урхаан орд газрын ашиглалтанд ойн сангийн зайлшгүй, ой модын зайлшгүй шилжүүлэх юм уу авах шаардлагатай, ийм тал чөлөөлөх шаардлагатай ийм талбаануудаас тодорхой хэмжээнд одоо шаардлага хангасан модын ногоон байгууламжинд ашиглаж яана гэсэн. За ойн нөөцийг зохистой ашиглах хүрээнд эргэцүү орчин тодорхой байх шаардлагатай гэдэгтэр мэрэгжлийн байр суурь нэгтэй байгаа. За мөн одоо ойн нөөцийг нэмэгдүүлэхэд хүн бүрийн оролцоо чухал гэдгийг мөн энд дуртахан зүйтэй баха. За ойн агентлаг цаашид хийх олон ажлууд байгаа гэдгийг салбарын мэрэгжилтнүүд бидэнд хэлж өгсөн юм а.